За та бүхэнд өндрийн мэндийг хүргэе. За тэгэхээр гадаад явны томилгооны асуудал орж иж байна. За Солонгос, Швейцар, Кувейт гэдэг. Тэгэхээр энэ олон улсын харилцаа улам бүр бас яг нь хурцж байгаа. Эдрээт бас нэг юм ойлгомжгүй хаос одоо яг юм байдалтай байгаа энэ цаг үе дээр бол бас нэ томилгоос орж иж байна. Тэгэхээр бид нар ер нь энэ гадаад харилцааныхаа бодлого дээр томилгоон дээр бол анхаарч ажиллах шаардлага бол байгаа. Их гүрнүүдийн харилцаа таагүй байгаа, тодорхойгүй байгаа. Тэгэхээр яг би энэ дагийн томилгооны доорж иж байгаа нийт бичгч нар маань бол бас яг энэ дипломат албалууд, төрийн албан тус тодорхой туршлагатай, улс төрийн албаны туршлагатай ийм хүмүүс орж иж байна гэж бол бас харж байгаа. Тэгэхээр дипломат алба гэдэг бол өөрөө төрийн тусгай алба. Тэгээд сая өнөөдөр одоо яг энэ үг хэлсэн гишүүдийг тавхнаас бүгдөө сонссон баг. Бүгд санал болж байгаа, зөвлөмж олгож байгаа асуудлууд бол өнөөдөр бид нар ковидын дараахын хүнд нөхцөл байдалтай үетэй холбогдуулж энэ гадаад харилцааг яаж эдийн засагч болох вэ гэдэг асуулт хүнж тавьд. Гадаад харилцааг яаж эдийн засагч болох вэ? Гадаад яамны маань одоо эрх хэм зорилготой ч гэсэн өөрөө заасан байгаа шүү дээ. Үндэсний одоо хөгжлийг одоо хөгжил таатаа тийм гадаад орчныг бүрдүүлэх гэдэг заасан. Үндэсний хөгжил таатаа гадаад орчныг бүрдүүлэх гэж. Тэгэхээр би бол зүгээр нэг ажил хэрэгч саналыг бол одоо баццаг сайд хэлэх гэдэг. Энэ маань юу вэ гэхээр яг үнэхээр бид нар гадаад харилцааг эдийн засагчлуулъя гэж байгаа болвол энэ гадаад яам ажиллаад дүгнэхтэй элчин сайд нараа элчин сайдуудынхаа яамдуудыг ажлыг нь дүгнэхтэй бодит байдлаар нь дүгндэг байя. Бодит байдлаар нь дүгндэг бай. Үрдэн гаргаснаар нь дүгндэг бай. За магадгүй би яаж яах гэдэг нь магадгүй тухайн тэр шин томилогдсон элчин сайд нараа элчин сайдын яамдууд за тэр ажилтнууд тэр хөрөнгө оруулалт татсан байдлаар нь дотоодын нийт бүтээгдэхүүнийг магадгүй өсөхөд нөлөөлсөн байдлаар нь шин төсөл хөтөлбөрийг татсан байдлаар нь шин хөрөнгө оруулагч нарыг Монгол улсад татсан байдлаар нь ч гэдэг юм уу ийм шалгуур үзүүлэлтүүдээр ажил үйлсийг нь дүгндэг болвол яасан юм бэ? Үнэхээр яг л зүгээр олон талт хамтын ажиллагааг бид нэр хөгжүүлэх ёстой. А гэхдээ хамгийн чухал нь болвол энэ эдийн засгийн хамтын ажиллагааг хөгжүүлэх ээ. Өнөөдөр улсын их хурлын гишүүдийн гаргаж байгаа саналын дийлэнх нь энд байна. Эдийн засгийн өгөөжтэй харилцааг бид нар бий болгох төр анхаарал хандуулъя гэдэг асуудал байна. Тэгэхээр болвол гадаад харилцааны яам энэ асуудал дээр анхаарч ажиллаач ээ. Та бүхэн элчин сайдуудынхаа яам элчин сайд нарт дээр ажил байдлыг нь дүгнэхтэй энийг бол анхаарч үзээч гэдэг асуудлыг бол тавих гэдэг. За хоёрт өнөөдөр орж иж байгаа хүмүүсд маань мэдээж одоо энэ төрийн албаны мэр зарчим шалгуур шаардлага за ингээд мэрэгжлийн болон төрийн албаны туршлага болцол шаардлага хангасан хүмүүсд орж ирж байгаа. За би энд онцолж нэг орныг бол хэлэх гэдэг. Кувейттэй холбоотой. За манай сэргэлэн сайд. Тэгэхээр бидний хувьд энэ булангийн орнуудтай хамтран энэ хөдөө аж ахуй хөгжүүлэх бол асар их боломж болцоо байна. Тэгэхээр та өөрөө бол хөдөө аж ахуйн салбарт Монгол улсад бодлогын шинжилгээг ихлүүлсэн энэ асуудлын нарийн шинийг сайн мэдэх сайн одоо сайд байгаа. Онцгой үр дүн гарах боломжтой улс орон болвол нь булангийн орнууд байгаад байгаа. Тэр дундаа Кувейт, Катар, Эмират гэдэг юм. За урьдчилсан байдлаар би зүгээр суур манай компаниуд өөрсдөө ингээд нэг хөдөө аж ахуйн гаралтай түүхийг бүтээгдэхүүн за тэр тундаа мал мах хонь гарах ярээслүүдийг хийж исэн. За үр дүн ямар байгааг бол сайн мэдэхгүй байгаа даа. За миний олж авсан мэдээлэлээр ямар ч Эмиратад нэг компани мах гаргахаар за Кувейтэд нэг хоёр компанитай ингээд ярээ хилцэл хийсэн гэдэг асуудал байгаа даа. Тэгэхээр энэ бол асар одоо их боломж болцоо тэнд байна. А харин бидний оронд үр монголчууд манай Монголын мах манайх гэдэг нэрийн дор бол хонь гаргаж байгаа асуудлууд байгаа даа. Тэгэхээр бол энэ дээр одоо ганцхан үндэлтэй асуудлын дээр тээвэрлэлтэй асуудал байгаа, иргэцийн асуудал байгаа. Энийг гац гаргалгаагийн түргэн гаргаарай, ажлаа хурд тааваарай. Энэ асуудал дээр хөдөө аж ахуй асуудал дээр онцгой анхаарч ажиллаарай гэдгийг бол бас анхаарч одоо за тэмүүлэг шүүхэл одоо прочер ануужиг шүү.